бол төсвийн шалгар үзүүлэлтүүдээ ингээд өөрчлөлт үе үе ингээд банк ингээд янз бүрийн шалтгаан хэлээд өөрчлөлт өгнө гэдэг бол эдийн засгт бол их буруу сигнал өгч байгаа юм л да. Зөвхөн гадны хөрөнгө оруулагч биш. Ер нь манай бизнес эрхэлж байгаа улсууд ч гэлээ гэсэн заяр нь хөндөрж байгаа юм байна. Өрийн дарамт ихсэж байгаа юм байна. Үр төлөх юм байна гэдэг ийм л ойлголт өгч байгаа шүү дээ. Тийм учраас уг нь энэ төсөв эдийн засгаа тогтвортой байхын тулд бол энэ хуйлаа нэгтгэж байнг ингээд нэг асуудал гарч ирээд өөрчлөлт хийдгэл байх хэрэгтэй. Ер нь зөвхөн нэг ямар зүйл сүлийн үед ажиллагдаж байгааг бол ингээд нэг тийм сандар тэрцсэн үр дүнгийн сайн тооцохгүй эргэж буцсан шийдвэрүүд гарч байна. Ер нь их хурлын төвшөндөө ш тэр одоо энэ засгийн газрын төвшөндөө ш тэр арай л жолддог болсон байна. Ажлын туршлагагүй улсууд бол их орж ирсэн байна. Төрийн албаны ямар ч туршлага алга байна. Энэ ярьж хэлж байгаа зүйлүүдийн гаргаж байгаа шийдвэрийн бодлогын арга хэмжээнүүд бол урт хугацааны биш юм уу гарч байна. Ерөөсөө дандаа л одоо нэг тийм үр дүнг гарахгүй тэгээ байсгиж байгаа л өөр өөр шийдвэрүүд орж ирэл. Тэг үнэхээр л одоо бас нэг юм энэ ковидын хүнд нөхцөлтөө ийм нэг хөнгөн төр энэ хямрал бас хасарчиж байгаа байхгүй юу? Ийм төр бий болчихлоо шүү дээ бид нэр. Нэг зан гарахтаа биш, нэг бодлоготой биш, туршлагатай биш. Эн чинь өөрөө одоо энэ ковидынхаа учрыг олохгүй улам янз бүрийн алдаа дутгалаа шийдвэрүүд гаргаад энэ нь улам хүндрэл явчихж байна шүү дээ. Одоо манай эмчнэр ч тийм биш. Одоо болохоор эмчнэр маань одоо баяр наадам хийвэл одоо энэ ковид дэлгэрчнэ гэж өмнө нь дуугархад яасан. Өмнө нь дуугархад яасан. Гэтэл одоо болохоор дуугараад унжаа байхгүй. Хичнээн хүн өхүүлсний дараа бид нар дуугараад унжаа шүү. Тэгэхээр ер нь аль шатанд хаанаач тэр бид нар бол үнэхээр одоо бас энэ төр сулрчсан байна дөө. Салбараач авч авч чадахгүй болсон юм байна. Төрөөч бид нар ихтэй авч авч чадахгүй болсон юм байна. Тэгээ бидний энэ хямрал гүн дий Цэрэн бүлийн даваа сонгосон нэмэлт 1 минут. Тэгэхээр дэлхийд ковидтай тэмцэгтлэр хамгийн муу улсын тоонд энэ үхлээрэ тархалтаараа нэгд орж ийна гэдэг чинь бидний ямар байгааг л харуулж байгаа. Тийм учраас энэ дээрээ сайн боддог, бодлоготой шийдвэр гаргадаг, туршлагатай энэ багаа сайн бүрдүүлэх чиг. Би ерхэн сайдыг сонгох гэж хэлсэн шүү дээ. Багаа сайн бүрдүүлээрэ чи залуу хүн гэж. Тэг өнөөдөр ийм л үр дүн гарч ирж байна шүү дээ. Тийм учраас бол бид нар одоо хаанаа хамтраад энэ их хурл зүгээр суугаад байж болохгүй. Их хурлын энэ холбогдох байнгын хороо төртл ажиллах. Засгийн газар руугаа шидчихээ тэгээд байгаад байж болохгүй шүү дээ. Засгийн газрыг өнчрүүлж болохгүй. Тэгэхээр засгийн газрыг одоо их хурл сайн дэмжиж бодлогын дэмжлэг үзүүлэх бол цар тахал болоод засгийн газрын ажиллаа гэдээ ингээд орхичиход байгаа юм сул тал бол их хурл байна. Тийм учраас хэдүүлээ энэ дээр нь анхааралтай хандаж энэ гаргаж байгаа бодлогын алдаануудын засах залруулах, хамтарсан шийдвэр гаргах, хамтарж ажиллах энэ чиглэл рүү явахгүй бол одоо болохгүй нэ гэдгийг одоо энэ цартхлын нөхцөл байдал харуулж байна шүү гэдэг ингээд хэлэх бай. Тийм учраас бодлогын юмнуудаа ял. Аа 94 жигждийн гамбат төсвийн бодлого төлөлтийн газрын дарга санжийн яамны. Давас хэмжээний асуултанд хариулъя. Сангийн яам бол ер нь төсвийн доктортой байдлын хуулийг ер нь өөрчлөхгүй байх юм бодлого бол баримтлж бол ажиллаж ирсэн. Ер нь 17 оноос хойшоо бол бид төсвийн тодтгалыг бол бид нэр хийхгүй байх ийм зарчим баримтлж ажилласан. Тэгэд улсын хурлаар батлагдсан төсвийн алдагдал өрийн шалгуур үзүүлэлт бол бид нар 17 онд шин төсвийн алдагдал 10.4% байхаар батлагдсныг бид нар гүйцэтгэлээрээ 6.4, 18 онд 9.5 байсныг гүйцэтгэлээрээ 0.1 нэмэгтэй ингээд ашигтай 19 онд бид нар 6.9% байсныг гүйцэтгэлээрээ хас 2% ингээд хөв болгож ингэж бол дандаа бол гүйцэтгэлээр бол бид нар энэ төсвийн алдагдлыг бол дандаа сайжруулж ингэж 17 оноос хойш ирсэн. 17 оноос бид нар тодтуулал хийхгүй ингэж ирсэн. Яг ковидын нөхцөл байдлаас хамаарат өнгөрсөн жил энэ он хоёрт бол бид нар гацаагүй юм тодтуулыг бол хийжсэн. Тэгээд доктортой байдлын хуулийг бол бид яг үндсэн зарчим нь бол өвдөхгүйгээр зөвөр үйлчлэлийн хугацааг бид нар ковидтай уялдуулад 1 жилээр хойшлуулах ийм арга хэмжээнүүдийг бол одоо ингээд авах
одоо их мөшөн Өрөлбаатарын болгон туяа асуулт санаа. Тэгвэл төсвийн